За сайн байна уу бүгд өнөөдөр минь. За дараагийн бодлого маань бодлого 3. За энэ удаагийн бодлогоороо хэвтэй чихт өнцөг үсгэж шидэгдсэн биеийн хөдөлгөөнгөс ерөнхий сэдвийн дор хаалга бах жишээ бодлогыг бодох гэж байна. За өгүүлбэрээ. Ашицгай. Нэг хүүхэд бөмбөгийг X дэшин 5 метр секунд анхны хурдтай шидэх агшинд түүнээс L тэнцүү 5 метрийн зайтай зогсож байсан хүүхэд E тэнцүү 2V анхны хурдтай чулууг шидэж бөмбөгийг онсон бол хэвтээ чигт чулууг ямар өнцгөр шидсэн бэ? Ямар хугацааны дараа чулуу бөмбөгийг онсон бэ? За тэгэхээр энэ бодлогыг бодохын тулд мэдээж одоо хүүхэд тус бүрийн хувьд шидэж байгаа одоо бөмбөг болон чулуу маань ямар хөдөлгөөн хийж байгааг мэдэх ёстой. За тэгэхээр нэгдүгээр хүүхдийн хувьд одоо нэгдүгээр хүүхдийн шидсэн бөмбөгийн хувьд бөмбөгийн хөдөлгөөнийг хамтдаа хөдөлгөөнийх нь тэгштгэлийг бичцгээе. За тэгэхээр ихтэй шидэгдсэн биеийн хөдөлгөөн болж таарна гэсэн үг бөмбөг. За тэгвэл нэгдүгээр хүүхдийн бөмбөгийн хөдөлгөөнийг хөдөлгөөний тэгштгэлийг бичцгээе. За нэг гээд за анхны хурдтай анхны хурд маань бол B тэгвэл их дэш 5 метр секундын анхны хурдтай шидэгдсэн бөмбөг маань мэдээж одоо тодорхой т хугацаанд аш өндөрт гарсан байна. За тэгэхээр түүний хөдөлгөөний ерөнхий тэгштгэл бол дараах хэлбэрээр бичигдэнэ гэсэн. Хоёрдугаарт чулууны хөдөлгөөний тэгштгэлийг бичицгээе. За тэгэхээр чулуу бол X анхны хурдтайгаар хэвтэй тэнхлэгтээ тодорхой альпа өнцөг үүсгэж гарсан байгаа. За ийм маань болохоор 2B байгаа. За тэгэхээр чулууны хөдөлгөөнийг хэдвэлээ X бол Y тэнхлэг дээр задлах хэрэгтэй. За чулууны хөдөлгөөний Y тэнхлэгтхийг нь бичцгээе. За тэгэхээр чулуу маань Y тэнхлэгийн дагуу тодорхой т хугацааны дараа H гэсэн өндөрт гарсан байна. За тэр H маань ямар тэгштгэлээр илэрхийлэгдэх вэ гэхлээр Y-ийн X дэх хатга үржидэг нь Т хатга GT квадратыг хуваадаг нь 2. За ийм тэгштгэлээр илэрхийлэгдэнэ. Гадаа чулууны хөдөлгөөний хэвтэй тэнхлэгийн дагуу буюу X тэнхлэгийн дагуух хөдөлгөөнийг нь илэрхийлэх юм бол манай чулуу бол мэдээж хэвтэй тэнхлэгийн дагуу L зайг туулаад за тэгээд бөмбөгийг онох хэвээр. За тэгэхээр L гэдэг бол EX-ийг хөрөшөлдөг нь T байж таарна. За тэгэхээр E-г хэрэглэж задлаа. Тэгэхээр хурдны тэг хэрхэн яаж задлаж хоёр хэсэг илэрхийлж байгаа гэдгийг та бүхэн харуулцгаая. За тэгэхээр хэвтэй тэнхлэгийн дагуу альпа өнцөг үүсгээд X хурдтай харуулж чулууг шидсэн. За тэгэхээр альпа өнцгөөс хамаарсан X-ийг Y тэнхлэгтэй E-ийн проекц гэсэн. Тэгэхээр бид X-ийн Y-ийн проекц болж
санал нь. Ий гэсэн хурдтай хоёр төлөвтэй задлаж байгаа гэсэн үг тийм. Задлал. Энд чинь бол за ий хэрэг. Тусаарлын таг. За хэвээр нэг нь ий x гэж тарьчихна. За тэр энэ дээр үнцгийн хэсэг бичих юм бол ий y гэдэг бол ий үрчдэг нь синус альфа. За нэг нь ий x гэдэг бол ий үрчдэг нь косинус альфатай гэж ахна. B үрчдэг нь t, астг нь g, t квадратыг хуваадаг нь 2 гэдэг бол нөгөө талд и y-г үржтг нь t астг нь gt квадратыг хуваадаг нь 2 байна. За тэгэхээр мэдээж t хугацаанд нийцэл мөн чиг үүдэж өгчрөө энэ хоёр тулд хураагдчихна. За тэгэхээр хамгийн хайлын ижилхэн та уучлаарай байгаа учраас тэрүүдийг бас хаачих болно. За тэгээ ингэ үлч юм хэрэг. Би тэнцүү. Y. Үлчин. За тэгэхээр B гэдэг бол бид хэд Y-г сайн олсон шүү дээ тий. Y-г маань и хөвчтг нь синус альфа байна тийм. За тэгэхээр и хөвчтг нь синус альфа. За энэ дээрээс бид хэд синус альфаг олж чадна. Тэгэхээр b квадрат нь и байна гэсэн үг. За тэгвэл энэ дээрээс манай альфа үнцэг маань хэдэн градус вэ гэдгийг олохын тулд альфа тэнцүү арксинус и б гэсэн тийм ээ. За тэгээ альфа гэдэг бол арксинус. За B E 2 маань ямар тоотгтой байгаа вэ гэхээр B маань 5 метр секунд. За E маань болохоор 2 B гэсэн тийм. Тэгэхээр энэ бол юу болж байна вэ гэхээр ам 2 B-ний B буюу B B-тэй хураагддаг 2-ны 1 болж байгаа юм байна. За тэгэхээр альфа онцөг гэдэг бол синус 2-ны 1 гэхээр 30 градус гэсэн үг. За тэгэхээр хуцаагаа энд гүйцэтгэл дээрээс бичих юм бол t гэдэг бол l-ийг хуваадаг нь x. За x маань болохоор энд байна. За тэгэхээр энийг дэш нь орлуулна гэсэн үг. За тэгэхээр l маань 5 м. метрийг хуваадаг нь та и үржтг нь косинус альфа. Тэгэхээр и бол 2 б шүү дээ тий. Тэгэхээр 2-ыг үржтг нь 5 метр секунд. За үржтг нь косинус 30 градус 2-ны язгууртаа 3. За тэгэхээр язгууртаа 3-ын доороо хэлтэд 2 дээр үржүүлж очих нь. Чи
гэхлээр нэг хуваадаг нь язгууртур 3 секунд байна гэсэн үг. За энэ үл ойролцоогоор тэг 158 секунд. За ингэж бид бүхний бодлогын маань асуудал шийдэгдлээ. Хүүхэд бол 30 градусын өнцөг үүсгэж чулууг шидээд тэг зүүнээ 58 секундын дараа бөмбөгийг онсон байх нь. Тэгээд дараагийн бодлогоор уулзъя. Баярлалаа.